Хүүхдийн эрх хамгаалал ярилцлагын цагтаа хамтдаа байгаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Энэ цагаараа бид хүүхдийн эрхтэй холбоотой хүүхд хамгааллын асуудлыг хөндөн ярилцдаг. Хаана хүүхдийн эрх хэрхэн зөрчигдөж гин нү? За тэдэнд ямар тусламж дэмжлэг хэрэгтэй байна уу? За хүүхдийн эрхийг хамгаалахын тулд хэн хэрхэн яаж оролцох учиртай вэ? Хэн ямар үүрэг оролцоотой вэ? Энэ талаар бид ярилцаж зөвлөгөө мэдээллийг хүргэдэгэ. Тэгэхээр өнөөдрийн хувьд бид хүүхдийн эрүүл мэндийг хамгаалах талаар ярилцах болно. Тэр дундаа амны хөндийн эрүүл мэндийг хэрхэн яаж хамгаалах учиртай юм бэ? За амны хөндийн эрүүл мэндэд толгомдоод байгаа гол асуудал нь юу юм? Үүн рүү чиглэсэн ямар тусламж үйлчлэгээ байна вэ? Энэ талаар бид өнөөдөр ярилцсан зөвлөгөө мэдээллийг хүргэх болно. Тэгэхээр өнөөдрийн зочноор нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн амны хөндийн эрүүл ахуй хариуцсан мэрэгжилтэн оюун дар Гүдний Борс олон улсын эрүүл мэндийн мэрэгжилтэн Болор нар оролцож та бүхэнтэй ярилцах юм. За ярилцлагынхаа эхэнд Гүдний Борс олон улсын байгууллагын зүгээс өсвөр ихэн хүүхдүүдийн дунд амны хөндийн одоо ямар асуудал байгааг одоо тандалт судалгааны дүн мэдээллийг дуулгахын зэрэгцээгээр за Гүдний Борс олон улсын байгууллагын зүгээс хүүхэд өсвөр үеийн амны хөндийн эрүүл мэнд рүү чиглэсэн ямар хөтөлбөрийг хэрэгжүүлж гинөө ямар ажлуудыг зохион байгуулж гинөө энэ талаар хамтдаа хүлээн авч сонсъё. 20 онд 8945 хүүхдэд яг амны хөндийн эрүүл мэндийн үзлэгийг зохион байгуулсан байгаа. За тэгээд энэ үзлэгээр болохоор нэг 3-19 насны хүүхдүүд бол хамрагдсан. Тэгээ энийг бол мэрэгжлийн байгууллагуудтай хамтар зохион байгуулсан. За тэгээ энэ үзлэгийн үр дүнд нийт хүүхдүүдийн 69 орчим хувь нь бол бүгд шүдний хөвчлөлтөй гарсан байгаа. Хүүхдүүд нэхвчлэн шүдэ угаах аргаа мэддэггүй, тэг яаж арчилгаа мэддэггүй. Эцэг эхчүүд нь ч гэсэн энүүн дээр сайн зөвлөд байдаггүй. А хүүхдтэй зөвхөн аваа сойзин тэ аваа төгчдөг. За хүүхд нь маань ингээ угааж байгаа гэд орхицдаг. Судалгаагаа ямар хэмжээнд хийсэн бэ? Анх нийслэлийн чинь 6 дүрэг Дархан уулд аймагт буюу нөгөө орон нутгийн хөгжлийн хөтөлбөр хэрэгждэг дүргүүдэд жишээлбэл Хаан уулд дүрэг, Сөнгөн Архан дүрэг, Чингэлтэй, Сүхбаатар, Баянзүрх, Налах, тэгээд Дархан уул аймгийн Дархан суманд ингээд нийтдээ 8945 хүүхдийг хамруулсан. Ерөөсөө нөгөө амны хөндийн боловсрал гэдэг юм бол хүүхдэд ч тэр эцэг эхчүүдэд ч гэсэн ингээд нөгөө тутмаг байгаа нь бол харагдаж байгаа юм. Амны хөндийн эрүүл ахуйгаа тий сахих талаар мэддэггүй, шүтний өвчлөөс яаж урьдчилан сэргийлэхээ мэддэггүй. За тэгээ эцэг эхчүүд нь хүүхдэдтэй зөвлөдгөө, хүүхдүүд нь ч гэсэн энэ талаар яхна сайн хангалттай мэдлэггүй бас байдаг нь ерөөсөө л энэ бол эрүүл мэндийн мэдлэгтэй холбоотой асуудлууд байгаа юм. Таны байгууллагын зүгээс судалгаан суурилсан ямар ажлуудыг хийв? За манай 20 онд болохоор миний хөрхөн шүдний аялал гэдэг контент төслийг хэрэгжүүлж эхэлсэн. За энийг бол Монгол улсын хүүхэлдэйн театртай хамтран хийсэн. Хамгийн ихний контент бол мэдээж миний хөрхөн шүдний аялал гэдэг тайсны жүжиг байгаа. За энэ тайсны жүжгийг бол 20 онд бол нэг 19 удаагийн тоглолтоор нэг 4000 гаруй хүүхдүүд бол хүргэсэн. Одоо сая бол 3 сард тоглохдохоор ингээ хуваарьан тавигдсан байсан боловч энэ нөгөө ковидтай холбоотойгоор бол цуцлагдчихлаа. За дараагийн нэг арга хэмжээ нь бол 25 ангит цуврал нэвтрүүлгийг хүүхдэд зориулсан хийсэн байгаа. Энийг бас нэг үндэсний телевизтэй хамтарч хийсэнтэй утгагүй нөгөө хүүхдүүдийн ата хүрх бахаар зурагтаар. За гурав дахь нэг контентын ажил бол миний хүрхэн шүдний аялал гэд 25 цуврал комик номик хийж байгаа. Эхний 10 цуврал бол бэлэн болчихсон одоо яг хөвлөлтнээс гарах гэдэг хүлээгдэт байж байна. Нэг онцлог одоо өвөрмөц тална гэх юм бол ерөөсөө урлагаар дамжуулаад те хүүхдийн сэтгэхүй нас сэтгэхүйд нь юм одоо тохирсон ийм үг хэллэгтэй, гой зураглал, дүрслэлтэй ийм байгаа. За тэгээд энэ контентын маань одоо гол баатар бол Монн гэд 5 настай жаал байгаа. Эрэгтэй хүүхэд. За тэгээд тэр хүүхдийн ингээд ерөнхийдөө нэг ийм амьдралынх нь, нэг ийм өдөр тутмынхаа амьдралынх нь процессор нөгөө хүүхдэд амны хөндийн эрүүл мэндийн мэдлэгийг олгох ийм зүйлийг бүтээсэн байгаа юм. 20 оны хувьд бол бид нэр яг нөгөө эрүүл мэндийн байгууллагын шүдний эмч нартай хамтраад хүүхдүүдийн амны хөндийн эрүүл мэндэд нөгөө шүдний үзлэг хийсэн. Тэгээ нүзлэгээр ерөөсөө л 68-69% нь ерөөсөө ингээ өвчлөлттэй шүдний өвчлөлттэй гэж гарсан. Ийм байгаа юм. Тэгээ энийг ингээд нөгөө цааш нь дэлгэрүүлээд эмчнэрийн өгсөн зөвлөгөөг ингээд бас аваад үзэхэд бол ерөөсөө шүд арчлах, шүдэ эмчлүүлэх, за дээр нь шүдний гажгүүд их гарч ирж байгаа. Тэгээ эцэгчүүд маань шүдний гажиг яагаад өстөг нэрийг бас төдийлөн сайн мэддэггүй. Жишээлбэл хүүхдийн сүүн шүд эрүүл байх юм бол дараагийн байнгын шүд тэ гарч ирэхтэй нөгөө
зөв бүтцтэй зөв гарч ирдэг. За тэгээд нөгөө эцэгчүүд бас ингэж боддог, нөгөө хүүхдийн сүн шүд маань ингээл жирийнсэн хоорондоо завсраггүй ингээд байх юм бол их гоё шүд гэж ойлгодог. А гэтэл сүн шүд бол ингээд дундаа зайтай байх ёстой. Энэ зайтай байснараа яадаг вэ гэхээр нөгөө дараагийн байнгын шүд гарч ирэх нөгөө тэр чинь сүн шүдтэйгээ харьцуулахад бол том штэ тий. Тэр зайг нөхөж гарч ирэх зорилттай. За тэгээд хүүхдүүдэд мах өгдөггүй, хүүхдүүд нь өөрсдөө мах иддэггүй, хатуу зүйл иддэггүй. Ихвчлэн ерөөсөө бор хоолонд оруулаад тэрнгүүлтэй нухчихсан, нунтгалчихсан ийм зүйлүүд өгдөг нь ерөөсөө энэ шүдний гачиг үүсэх нөхцөлийг бас бүрдүүлээд байгаа юм. Тэгэхээр нөгөө хатуу булчин махыг зулгаалгуулж идчихээ, тий. Бид нар чинь нөгөө дээр үедээ бол нөгөө ингээд хавирга бүр зулгаж иддэг өсөртэй. Ийм хавирга зулгаалгуулж идчихээ, дээр нь аарул тийм хатуу зүйлүүдийг хөдөлж энэ яд өгөхлөр нөгөө ирүүний хөвчлэг одоо хөвжүүлж идэг, ирүү хөвжүүлж идэг. Ирүү хөвчнөө гэдэг бол нөгөө дараагийн байнгын нөгөө шүд гарч ирэхэд бол бэлтгэгдээд нөгөө сүн шүднүүд маань хоорондоо юм том зайтай болдог нь ийм учиртай юм. Сайн ажиллана гэдэг бол ирүүний хөгжил явагдаж байгаа процесс л гэсэн үг. Тэгэхээр маш сайн тэмж ажиллалтаа хүнсний бүтээгдэхүүнийг л хөгжтөд өгч байгаа юм бол нөгөө шүдний гажиг үсэхгүй. За тэгээд дээр нь нөгөө эрүүл аргаар хооллох юм бол шүдний цорол үсэхгүй. Тэгээд хамгийн гол нь нөгөө шүдийг арчилж угаач цэвэрлэх байгаа. Амны хүндийн эрүүл мэндийн үйлчлэгээ хүүхдүүдэд хэрэг хүрдэг юм бол хүртээмжтэй байдаг юм бол танай дээр энэ талын судалгаа мэдээлэл байна уу? За яг нөгөө бид нар чинь жил болгоо яг энэ үйлчлэгийг хүүхдүүдтэй явуулдаг. Ингээ хаад эцэгчүүдийн зугаас яд өгөхлөр нөгөө мэдээс шүдний цоролтой хүүхдгийг болов те зарим тохиолдолд эмчлэн зарим тохиолдолд бол эцэгт нь хандаад ингээд шүдний нэмчлүүлэх шаардлагатай гэнгүүт л эцэгчүүд яд өгөхлөөр өө дөрвөн эмнэлэг амар очиртой 2-3 цагийн сарын дараа очир байдаг. Тэгээ ерөөсөө очиж үзүүлэх боломжгүй эднэр гэдэг. А гэхдээ энэ бол яг нөө тийм амар нэг ноцтой шалтгаан бол биш. Хүүхдийнхаа шүдийг эрүүл байлгахыг хүүхдээ эрүүл байлгах гэх юм бол энэ бол ерөөсөө л эцэг гэхийн үүрэг. Заавал улсын эмнэлгийн тэ очир дугаарыг хүлээгээд за халамгүй хувийн эмнэлэгт очиж болно. За одоо нөгөө яг улсын эмнэлэгт үзүүлэх юм шаардлагатай. Тэ гэр бүл эднэр байх юм бол ядчил сардаа хүүхдийнхаа шүдийг үзээд за энэ нь цорох гэж байгаа юм бол тэ дараагийн сарын би очирыг авчия ингээ үзүүлье. За тэгээд нөгөө 6 сар тутамдаа эмчтэй үзүүлээд ингээд явж байгаа нь хамгийн чухал. Тэгэхээр 6 сар тутамд үзүүлнэ гэх юм бол магадгүй очир дугаарыг нэ эрт урдчлаад аваад үзүүлэх л ёстой. Тэгэхээр энэ ерөөсөө л цэвэр эцэгхийн үүрэг хариуцлага одоо улсын тэ эрүүл мэндийн байгууллагад бол буруу өгнө гэдэг бол би энийг ерөөсөө хүлэн зөвшөөрдөг. 100% эцэгхийн үүрэг хариуцлагаас хамаарна. Ямар ч тохиолдолд хүүхдээ эрүүл байлгах нь бол тэдний бас үүрэг байгаа тэ. Монгол улсын хүүхэд хамгааллын тухай хуулиас та хүүхдээ аливаа эрсдэлд өртгөөс урьдчилан сэргийлж хамгаалах үүрэгтэй. Хүүхэд аливаа ахуйн осол гэмтэлд өртгөөс замын хөдөлгөөний аюулаас, говийн нууц нь алдагдахаас, хүчирхийлэлд өртгөөс, гэмтрэг зөрчилд өртөх холбогдохоос, эрүүл мэндийн хөгжил төлөвшөлтөнд сөргөөр нөлөөлөх аливаа мэдээлэл цахим орчноос, болзошгүй бүхэл эрсдлээс эцэг их та хамгаалж өрдслөн сэргийлээрэ. Гэхдээ та биемахбод сэтгэл санааны бүхэл шийтгэлээс татгалзаж зөвхөн хүмүүжлийн эерэг аргыг ашиглаарай. Хүчирхийлэлгүй гэр бүлд хүүхэд хамгийн жаргалтай. Хүүхдийн хамгаалал ярилцлагын цагтаа хамтдаа байгаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн хувьд би амны хүндийн эрүүл мэндтэй холбоотой асуудлыг ярилцж байна. Тэгээ хүүхдийн эрүүл мэнд тэр дундаа амны хүндийн эрүүл мэнд гэдэг бол ерөөсөө цэвэр эцэг эхчүүдийн үүрэг хариуцлага, зөв дадал, хэвшил, анхаарал халамжтай холбоотой ийм асуудал байдаг аа гэдэг нь бол мэрэгчлэн хэлсэн. Тэгэхээр яг одоо студид нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн амны хүндийн эрүүл ахуй хариуцсан мэрэгчлэн аюун дээр хүрэлцэн ирээд байгаа. Тэгэхээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс хүүхдүүдийн амны хүндийн эрүүл мэндийг хамгаалахад чиглэсэн ямар одоо хөтөлбөрүүд хэрэгжиж байна уу? Эндээс үйл яриагаар хэлье. 2018 онд Монгол Улсын эрүүл мэндийн сайдын баталсан эрүүл шүд эрүүл хөхөд үндэсний хөтөлбөр бол хэрэгжиж байгаа. За энэ хөтөлбөр маань 2019-оос 2023 оны хүртэл үргэлжлээд явах юм байна. За энэ хөтөлбөрийн хүрээнд 2-12 насны хүүхдүүдийн амны хүндийг бол бүрэн эрүүлжүүлэх ийм зорилгоор энэ хөтөлбөрийг бол баталж хэрэгжүүлж эхэлсэн байдаг. За манай байгууллагын хувьд бол оролцоо нь илүү олон нийтийн одоо эрүүл мэндийн боловсролыг чиглэхэд илүү төлөв анхаардаг гэж төрөнд дурдсан. Яг үүнийхээ хүрээнд бол
мэдээлэл сургалт сурталчилгааны материалууд, за ялангуяа бага насны хүүхдүүд эцэг эхчүүдэд зориулсан зөвлөгөө зөвлөмжүүдийг боловсруулсан. За бас мөн төсөл хөтөлбөрийн хүрээнд бол бага насны 26 насны хүүхдүүдэд зориулсан 3 цуврал комик намыг бас бүтээсэн байгаа. Тэгэхдээ олон нийтэд хараахан хүргэж амжаагүй байгаа. За бас тун утгагүй үнийг бол сонсдог ном болгоод бас цахим орчинд бас нийлдэлтэй олон нийтэд одоо түгээхээр байршуулж ажиллана. За яг одоогоор эрүүлшүүд эрүүл хөхөд үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг илүү сайжруулахын тулд одоо эрүүл мэндийн яамнаас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ гэх юм бол 21 аймгийн сумдын эрүүл мэндийн төвүүдийг түшиглэж шүтний кабинетийг байгуулахаар одоо төлөвлөлтийн ажил нь хийгдээд явж байгаа. Тэгэхээр тун удахгүй одоо кабинетуд маань байгуулагдаад эхэлчихээр илүү олон хүүхдүүдийн бас амны үндийг эрүүлжүүлэх одоо энэ өвчин зовиургүй болгох одоо ийм ажлууд л хийгдэх юм сайхан мэдээтэй байгаа. За гэхдээ одоо яг эмчид очоод эмнэлэгт хандаад одоо шүд цоорлоо эмчлүүллээ тий. Амны үндийг эрүүлжүүллээ гэд хүмүүс бол ингээд анхаарахгүй орхичдаг тий. Шүд авгаахгүй одоо нөгөө арчилгаагаа сайн хийхгүй бас ингээд тоохгүй яваад байдаг. Энэ нь бол маш буруу. За нэг удаа амны хөндөгөө маш сайн эрүүлжүүлж авсан бол үргэлжлүүлээд амны хөндөгийн эрүүл ахуйгаа маш сайн сахих ёстой. Ялангуяа бага насны хүүхдүүдийн хувьд бол өөрөө амны хөндөгөө одоо цэвэрлэхтэй шүдэд зөв одоо бүрэн зөв угаах юм дадал бол суугаагүй байдаг. Тийм учраас энэ үед бол эцэг эхчүүд бол маш сайн анхаарч хүүхдийнхээ одоо шүд угаалтанд нь хяналт тавин том болсон хүүхдийг бол бага насны хүүхдүүд эцэг эхчүүд нь өөрсдөө угааж өгөхтэй. Эмч мэрэгчлэнүүдийн зөвлөгөөр бол бага ангийн хүүхэд үзгээ бариад зөв гоё бичиж одоо сурсныхан дараа нь тэр хүүхдийг өөрөөр намын угаалахыг зөвлөдөг байхгүй юу? Яагаад тэгэхээр тэр хүүхэд гоё үзгээ бариад гоё бичээнэ гэдэг чинь одоо энэ хурууны одоо жижиг булчингуудын одоо тийм үйл ажиллагаа нь аягүй сайжирсан хөгжсөн байгаа гэсэн үг. Тэгэхээр чинь тэр хүүхэд чинь үзэг барьж байгаатай адил сойзоо зөв барина. Тэгэхээр чи шүднийхээ одоо өнцөг болон бүрт нь сойзоо хөргөж зөв угаадаг ийм болж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр үүнд бол эцэг эхчүүдийн анхаарал одоо маш шаардлагатай байдаг. Тэр болтол нь бол аав ээж өөрсдөө сайхан угааж шалгаж анхаарал төвлөрүүлж байгаа тийм. Эрүүл шүд эрүүл хүүхэдгээд энэ аян одоо хөтөлбөр маань хэрэгжихэд ховын хөвшлийн шүдний эмгэлгүүдэд бас нэлээд ачаалл нэмэгдсэн баг. Гэхдээ ховын хөвшлийн эмгэлгүүдээр шүдний эмгэлгүүдээр дамжуулаад хүүхэдэд ямар үйлчлэгээнүүдийг үзүүлсэн юм бол жишээлх юм бол нэг хүүхэдэд гэхэд ямар ямар үйлчлэгээ үн төлбөргүйгээр авах ийм боломжийг нээж өгсөн юм болоо. Энэ дээр бас тодорхой мэдээлэл өгч. За яг энэ үндэсний хөтөлбөрийн хүрээнд бол улс орны даяар нийлэлтэй байдлаар одоо зар түгээж ховын эмгэлгүүдийн одоо оролцоог бол нийлдэлтэй хангахыг бол зорьсон байгаа. Тийм учраас эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас энэ бүх зохион байгуулалтанд хийсэн. За яг одоо тодорхой шалгуурт нь тэмцээд шалгуурыг хангасан бол 200 гаруй эмгэлэгтэй бол ерөнхийдөө бол хөтөлбөрийн эхнээс гэрээлээд за тэгээд явцын дунд бас хяналт шалгалт хийгээд за тэгээд ерөнхийдөө бүтэн жилийн одоо дараа дахиж үнэлээд тэгээд тухайн эмгэлгүүдтэй гэрээгээ сонгох уу эсвэл дахиж шинээр нийлдэлтэй зарлах уу гэдгээ шийдээд тэгээд ингээм эмгэлгүүдтэй ерөнхийдөө бол хамтран ажиллаад явж байгаа. Яг үзлэг одоо эмчилгээ үйлчлэгээний тухайд гэх юм бол ерөнхийдөө тухайн хүүхдийн амны хөндийн эрүүлжүүлэх шаардлагатай одоо ямар эмчилгээ байна тэр бүхнийг л ерөнхийдөө хийсэн. Үүнд бол шүд цоорлын эмчилгээ, сувгийн эмчилгээ, за урьдчилан сэргийлэх, эрдчүүлэх төрхлөгүүд, за сүүн шүдэн дээр түрхдэг одоо нөгөө төрхлөгүүд, цоорл зогсоох төрхлөгүүд, за мөн шаардлагатай шүд авалт, за тэгээ шүдний ховл битүүлэх гэсэн иймэрхүү эмчилгээнүүдийг бол үн төлбөргүй яг үн төлбөргүй гэж бас хэлж болохгүй тийм ээ. Энэ чинь татвар төлөгчдийн мөнгө ардны бас явж байгаа. Тэгэхээр тухайн хүүхдээс ямар нэгэн зардал гарахгүйгээр төрөөс энэ бүх асуудлыг зохицуулаад тамийн хүндийг нэрүүлж үсэн гэж ойлгож болно. Нийтлэг одоо хүмүүсийн ажиглаж байгаа тийм одоо бид бүхэнд ч гэсэн тулгамцаа асуудал болоод байгаа. Асуудал нь юу юм гэхээр одоо төрийн одоо харьяаны эмчилгүүд тийм эмчилгээ үйлчлүүлдэг одоо энэ кабинетуудын хувьд мэдээж одоо хэрэглэж байгаа багаж тоног төхөөрөмж за хэрэглэх материал нь бол бас харьцангуй сүүлийн үеийн одоо дэвшилтэт технологиг тэр болгон одоо цаг үетэйгээ нийлүүлээд одоо цаг үетэйгээ хөл нийлүүлээд гэх юм уу одоо ингээв авч хэрэглэх боломжгүй байгаа. Ягаад гэхээр мэдээж одоо энэ олон бэрхшээлүүд байгаа. Үүн дундаас бол хамгийн томоохон бэрхшээл нь бол
бас энэ санхүүжилт те төсвийн асуудал байдаг. Тийм учраас ингээ үнтэй тоног төхөөрөмж үнтэй багаж материалыг бол тэр болгон авч ашиглах боломжгүй байдаг. Төрийн одоо харьяаны имлгүүдийн хувьд хувийн хвшлийнхний хувьд бол өөрсдөө бас энэ асуудлаа зохицуулах илүү боломжтой байдаг. Тийм ч учраас одоо илүү сайн чанарын одоо имийн бодис те одоо нөгөө багаж материалуудыг хэрэгэлдэг. Дээрээс нь илүү сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр хангагдсан байдаг. Ийм учраас энэ хөтөлбөрийн маань зорилго нь ерөөсөө эрэгтэд маш чанартай тусламж үйлчлэгийг үзүүлье. За тэгээд нөгөө дүүргийн кабинетууд дээр очиод очирлоод олон цагаар суухгүйгээр бас энэ ачаалал багтай имлгүүдээр төргөн шуурхай ингээ үйлчлүүлээд явах боломжоор нь хангахын тулд хувийн имлгүүдтэй ингэж гэрэлээд тэгээ хувийн имлгүүдээрээ дамжуулаад энэ хүүхдүүдийн шүдийг эрүүлжүүлэх энэ үйл ажиллагааг бол зохион байгуулсан байгаа. Тэгэхээр ер нь бол та бүхэн бас ойлгоорой л гэж хүсье. Бусад хувийн имлэгдэр очиод хүүхдүүд маань үзлэг онцлогоо нь хамрагдаад үйлчлэх авья гэх юм бол нэг хүүхдэд үзүүлэх үйлчлэгийн тэр өмнө тарифыг зардлыг тогтоож өгсөн байгаа юу? За ерөнхийдөө бол нэг хүүхдэд амны үндийг бүрэн эрүүлжүүлэх дундаж тариф бол тооцоологдсон байгаа. Гэхдээ яг тэр тухайн тооцоолол маань ер нь бол тухайн хүүхдийн шүдийг бүрэн эрүүлжүүлэхэд бас хангалттай хэмжээний одоо тийм одоо төсөв гэх юм уу те бас биш байхгүй юу. Тийм учраас бид бүхэн энэ хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагуудаас бас нийгмийн хариуцлагын хүрээндээ хэрвээ тухайн хүүхэд маш их одоо олон шүдэн цоорхоо ч юм уу те одоо маш их нөгөө сувгийн эмчилгээ хийх олон дахин эмчлэх ийм шаардлагатай шүднүүд байгаа бол мэдээж одоо энэ төрөөс алгагдчихж байгаа тэр одоо төсөв санхүүжилт авдгаараа аавна. Дээрэс нь бол өөртөө бас нийгмийн хариуцлагын зүгээсээ ингээд хүүхдүүдийнхээ амны хөндийг эрүүлжүүлэхэд ингээд бүгдээрээ хамтран ажиллая гэсэн бас энэ урайлгын дагуу бас ажиллаж байгаамаа. Тэр зөв дадал хөвшлийг бий болгоход аав ээжүүдийн үр хариуцлагыг нэмэгдүүлэхэд хүүхдийнхээ шүд амны хөндөд бас анхаарал хандуулдаг болгоход нэлээд одоо урт хугацааны тасралтгүй уйггүй ийм сургалтууд хүрч явах хэрэгтэй юм шиг байгаа юм л да. Ер нь яг энэ амны хөндөд эрүүл ахуйг сахих дадал гэлтгүй ер нь бол энэ эрүүл мэндийн ямар нэгэн зөв одоо энэ дадлыг хэвшүүлэхэд тухайн хүнээс маш олон жилийн одоо шаардлагддаг. Одоо нэг өдөр штарк үзэд ч юм уу те өнгийн байна гэж ойлгож аваад шууд тэрийг ингээл хэрэгжүүлэл тэр дадал нь тэр доороо олж суудаггүй. Тэгэхээр ер нь тухайн хүн маш олон удаан хугацаанд болвол те одоо жишээ нь шүдэд зөв угаах энэ дадлыг удаан хугацаанд одоо хэрэгжүүлж хэвшүүлсний дараа зөв дадал нь бий болдог. Ер нь бол энэ бол эрүүл мэндийн бусад асуудлууд дээр ч гэсэн бас адилхан ажиглагддаг байхгүй. Тэгэхээр хамгийн ихэнд энэ зөв одоо дадлыг олох гээд мэдээж тэр хүн одоо энэ ач холбогдлын сайн ойлгох хэрэгтэй эхлээд тэгэхээр эрүүл мэндийн боловсрал, эрүүл мэндийн мэдлэг мэдээлэл гэдэг энийг бас айгүй зөв их сурулжаас аваад тэгээд өөрөө ихэлж одоо ухамсарлаж ойлгосны дараа тэр хүнд одоо буруу шүдэ угааж исэн бол ч юм уу те зөв болгох тэр сэтэл төрөө тэрийгээ бол зөв болгож хэрэгжүүлээд тэгээд адал олгоод тэгээд амьдралдаа хөвшүүлнэ гэхээр энэ бол маш олон жилийн хугацаа урт удаан хугацаа бас шаардлагддаг байгаа. Дэлхийн даяар нийт одоо 486 за бараг 500 мянган гаруй хүүхэд бол шүд цоорх өвчнөд байна гэдгийг бол тогтоочихсон. Тэгээ олон одоо улсад бол энэ шүд цоорх өвчин маань одоо яагаад эмчлэх ёстой юм, хүндрүүл яагаад юм аюултай юм бэ гэдэг талаар айгүй олон судалгаанууд хийгдсэн байдаг. За бага насны хүүхдийн шүд илүү олон тоогоор цоорсон байх нь тухайн хүүхдийн биеийн өсөлтөд бол бас нөлөөтэй байдаг. Дээрээс нь тухайн хүүхдийн одоо оюуны чадвар, сэтгэн бодох чадварт нь бас нөлөөлдөг. Тэгэхээр тухайн хүүхдийн нөгөө сурлагын амжилтад бас нөлөө үзүүлдэг байна. Биеийн ерөнхий одоо эрүүл мэнд болон одоо тухайн хүний нийгмийн харилцаа амьдралын чанарт нь ингээд шууд нөлөөлөд явцдаг бас юм аяльтай. За, ингээд нэвтрүүлгийн цаг өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээн авч эсвэл хүрэлцэн ирж амны хүндийн эрүүл мэндтэй холбоотой олон зөвлөгөө мэдээллийг хүргэсэн танд баярлалаа. Шүд эрүүл бол бие эрүүл. Тэгэхээр бүгдээрээ хамт шүдэл зөв угаагаад хэвшчих юм бол маш олон асуудлаас бас урилсан сэргийлэх боломжтой шүү гэдгийг бас дахин хэлмээр байна.